Тоглосон Уранбаяр Баяр Томс хоёр багшийн цувралд одоо хожигдож хүрэлэн медалийн төлөө тоглож байлаа. Өнгөрсөн өдрийн SG Ox хоёр тоглогч Дархан Монгол улсын бүрэлдэхүүнд бий. Мазахи Мохсын нэр болохоор баригддаггүй. За, давуу талтай сайхан хүлээж аваад довтолгоогоо явж байгаа ч эхний ажил ороод ирэхээр харагдаж байна да. Дархан Монгол улс эхний ээлжийн тоглолтод Алтуйг хаалтаар хуурсан өндөр хууралт байна. За, тэр хаалт нарыг анхаар хамгаалаад Батжаргалын төгөл дээр хурдтай шийдвэр гаргалаа. 2 дээр холболтойгоор болохын явсан. Одоо сая пүрэв дэржийн давалт. Цэндээ ишин довтолгоо. Баяр Томс хаалтыг оромжтой ирсэн. Хаалтаар сулраад оруулсан Алтуйг хамгаалалтаас ороод ирсэн. Араас Пирото хаалтнаас гаргалаа. Луис Пирото ойртууллаа. Тэгээ өмнөх тоглолтон дээр 3 араас маш өндөр өвтэй довтолсон шүү. Алтуйгийн давлалт. Пирото гарсан бөмбөгөн дээр Мижидэржин гам хаалтаар орлоо. Луис Пирото хаалтаар ирлээ. Гам орж ирэнгүүтээ хаалтаар оноо холдуулж байна да. За, орж ирэнгүүтээ давуу талаар төгсгөл хийж байна. Тун гоё төгсгөл юм аа. 25.7-оор эхний үеийг Дархан Монгол авлаа. За, тоглолтын нэгдүгээр шүүгч багийн ахлагч дуудсан. Заслааны алдаа байж магадгүй шүү. Заслааны алдаа сануулаад байгаа шүү дээ. Толгоон дээр гараа тавьчих юм бол буруудаад байгаа шүү. Хураагдаж байгаа шүү дээ. Толгойн ард дагзан дээрээ байвал алдаа байхгүй. Толгоон дээрээ гараа гаргачих юм бол заслааны алдаагаар хурааж илээ. Толгоон дээш гаргах юм бол хураагдаж байгаа. Араас энэ дээш нутгаа явсан Бриши Адриатик 3 ярыг хаалтар ирсэн. Мохсны давлалт. Нам дотгоо явуулсан дөлгөөний хаалт оновчтой. Дахиад явлаа, дараагийн өмнөр гоё алгасарсан ард цэн дэвш явгаалт сайхан болчлоо. Хуурлаа. За, дордоо оруулсан хамгаалалт байна. Уран баяр 5 болроо сул түлхсэн. Дараагийн довтолгоо анх хоёр. Аа. Анхны довтолгоог өгтөж ирсэнгүй. За, анх хоёр сэрний эхний үе дээр Анжийн Дөрвцөрөн багшийн одоо ач нар хоёр дахь өдөр одоо хамтдаа тоглож байна. Уран баяр нэгдүгээр амжилттай хүлээж авсан, өндрөөс ирээд хуурсан. Алтан өндрөөс ирээд хууралт явсан амжилттай. 13 15 болголоо. Богдын тоглолт Хөвсгөл Seven Stars Говь аймгийн Интернет хоёр клубын тоглолтод сонирхолтой тоглолт. Хөвсгөл Seven Stars 5 ажилттай, Интернет хоёр 4 ажилттай. Очсон тохиолдолд бас хүснэгтийн нэг рүү очиж боломжтой тоглолт болно шүү дээ Интернет хоёр. Хүснэгтийн нэгэ болоод юм тоглолт байна. Төр мандахын давлалт. Мохсын за Пүрэвдорж хаалтар ойрхон байна да. За, нэг тоглолтод 33 оноо авсан. Өчигдөр Андрей Колесник 36 оноо авч байна. Эмэгтэй тоглогчдоос нэргүй хоёр тоглолтод 30 оноо аваад ирсэн. Өчигдөр нэмж болор 31 оноо авсан тоглолт. Үзүүлсэн Луис Пирото алднаас гаргалаа. 25 24 ээлжээр цаг тэнцвэрэх боломжтой дээр дахиад очиж байна. Я анхрын давалтын өндөр сан дээр яаж давах вэ? Пас оновчтой очсон Пүрэвдоржийн довтолгоо төгсийн Пүрэвдоржоор төдийлөн довтолгоо явах гэж өндөр тоон дээр явуулаад төр мандах түмнийг удасаас хоёрын чинь тоглолт салгасан баг байхгүй. Дандаа 3 3 1-ээр хожлоод авч явсан шүү дээ. 18 оноотой. Бат Монголын хамгаалалт ороод ирсэн бүгд анх хоёр daarсан хамгаалалт оновчтой болсон төгсөл ийхүү холболт дутуу явсан Уран баяр явлаа. Вазахи Мокс гаргасангүй. Моксны аавтыг. Аа яа яа яа. Сайн давсан давуултаар төгсгөл хийлээ. 32 30-аар Дархан Могулс Тэр мандахын давлалт. Гоё пас. Дөлгөөний наман довтолгоо Пүрэвдорж хаалтаар сулраад орлоо. Уран баярын довтолгоо. Дөлгөө сулруулад оруулсан. Цэндэш 2 дээр холбоод өглөө анх хоёроор явна. За, хаалтны гар тоглоос гэсэн 2 дээр нунчлаа да. Анх хоёр 4-2 болголоо. Хоёр Томс давт гүйцэтгэн. Наман довтолгоо явлаа. Могсны довтолгоон дээр энэ удаа Пүрэвдорж хаалтаг оромжтой өрсөн. Хуурлаа. Приото Луис Приото холдоллоо. Нэг 12-7 Приотогийн давалтыг харъя. 1992 онд ирсэн би өндөр метр 94-тэй. Довтолгооны дийц 3.45 шүү дээ Луис Приото. Вазихын Могсон нь Уран баярын хамгаалалт оромжтой болсон. Алтан үегээр хууралт явлаа. Алтан үеийн хууралт авлаа. Тэндээвш 3-аас 9 хаалтны гарт тавьчихжээ. За ингээд 7-ны тэргүүлэлтэй 3 дахь ээлжийн тоглолтын хажууд өрж байна. Цуцаар орлоо. Довтолгоо хаалтан дээр. Анх хоёрын давлал. Яа шугам руу давлаад төгсгөл хийж байна да. Болор-Эрдэнэ анх хоёр ингэж л давуулдаг тоглогчтой. Давалтаар 2-1. Анх хоёрын 1-4 хойш явсан. Довтолгоо байхгүй. Триото сул мөнгө оруулсан. Уран мэрийн довтолгоо. Триотогийн хамгаалалт оновчтой. Сайн хамгааллаа шүү саний довтолгооныг. За хоёр дахь явж голболц болсон сул бөмбөг дахиад ороод ирсэн. Дахиад Уран баяр явнаа. 3-1 болгож өрчөлөө. Маш гоё. Хаалт оновчтой. Дахиад сул бөмбөг явсан. 9 оноо салах боломж байна. Уран баяраар явлаа. За тоглолтын эвндийг нэг бүрэн. За багийн холбооны төгөлдрийн давлалт. Пүрэвдорж Төвөг бол хоёр алтраа сул руу оруулсан Мохсоны хууралтан дээр хаалт оромжтой. Аа, хоёр хаалтны гараар оруулж та да. Хоёр хаалтны хийсэнгүй. За 21-12 шилдэг дөрөв дэх тоглолт оноогоо дээш нь гаргаад авсан Дахин Могус ганц бүхийн давлалт. Триотогийн довтолгоо тор үлдсэн. Томсын хаалт тор үлдсэн. Эсвэл Цэрэм Баатарын хувьд бас талбай тоглох боломжгүй гэмтэл байсан байж магадгүй. 2 таамаг дэвшижээ. Хаалтнаас явууллаа. 24-19.